За сайн байцгаана уу? Манай Хувцаймын вебсайтыг дагдаг, манай хичээлүүдийг сонирхдаг та бүхэндээ баярлалаа. YouTube channel-ыг буюу сувгийг дагдаг хүмүүстээ бас баярлалаа. За ингээд бид энэ 7 хоногоос эхлээд юу болов буюу хөрөнгийн зах зээл, крипто зах зээл дээр өрнөж байгаа мэдээллүүдийн 7 хоногийн эсвэл сарын эсвэл болов гинтийн үйл явдлуудын тоймын талаар мэдээлэхээр юу болов цуурлаа. Энэ 7 хоногоос эхлэн одоо та бүхэндээ хүргэхээр боллоо. За энэхүү цуурлаараа та бүхэн сайн хэлснээр хувьцааны зах зээл болон крипто зах зээлийн талаарх одоо шин өнгөрсөн мэдээллүүдийг одоо багцлаад хүргэх болно. За энэ удаагийнхаа юу болов таймер. Крипто зах зээл буюу крипто валютын зах зээлийн талаар одоо орё. За тэгэхээр энэ 7 буюу өнгөрсөн 7 хоногт крипто зах зээлийн хувьд бол нэлийн хар өдрүүд өнгөрсөн гэж хэлж болохоор байна. Тэгэхээр хар 7 хоног гэсэн үг тийм. Яасан бэ гэхээр биткойн дунджаар 30% үнэлгээг алдаж 39 доллароос 30 доллар хүртэл flash sale буюу маш хурдцтайгаар үнэж нийт үнэлгээнийхээ 500 тэрбум долларын үнэлгээг алдсан байна. За биткойны үнэлгээ буюу нийт одоо крипто валютын зах зээлийн үнэлгээг 2 триллион доллар буюу 2.80 долларын хэмжээтэй гэж үнэлдэг. Биткойн болон Ethereum болон altcoin-уудыг нийлүүлээд шүү дээ, тийм. За ингээд биткойны үнэлт болон бус altcoin-уудын үнэлтээс 500 тэрбумын одоо долларын үнэлгээ арчигдсан ийм бас галзуу өдрүүд болж өнгөрлөө. За энэ 7 хоногийн одоо энэхүү үнэлтэнд ямар ямар нөлөөлөл нөлөөлсөн бэ гэдэг талаар одоо дурдаад явъя. За нэгдүгээрт нь мэдээж энэ үнэлтээс болж биржүүдэд асуудлууд үүссэн. Бидний мэддэг Coinbase, Binance, CXI болон олон биржүүд дээр биткойны огцсон үнэлтээс болж бүх биржүүдэд одоо асуудлууд үүссэн. За энэ дээр нь юу гэхээр маш олон хүн нэгэн зэрэг орж ирсэн, мөн системийн одоо хүнд ачааллаас болоод одоо худалдан авах, withdraw эсвэл одоо арилжаа хийхэд бол асуудлууд өрнсөн байгаа. За энэхүү асуудлуудад нь бол энэ 7 хоногтой эргээд шийдэгцэн гэж үзэж болно. За ингэхээр энэ өнгөрсөн 7 хоногийн энэ аимшигтай үнэлт манипуляц байсан уу гэдэг асуулт бид бүхэн тулгарч байна. За энэ хүн манипуляц байсан уу үгүй юу гэдэг дээр маш олон хүмүүс дебейт буюу мэтгэлцээ өрнүүлж байна. За нэгдүгээр мэтгэлцээний гол шийдэл болоод байгаа юу гэхээр өөрсдөө 4chan гэх группийн хүмүүс Reddit болон сайтууд дээр энэ хүн уналтаас 12 цагийн өмнө дотоод мэдээллээр унанаа, биткойн маш хурдцтайгаар унана, мөн эргээд өснө гэсэн одоо таамаглалуудыг бичсэн. Яг энэ мэдээллүүд бол маш их тархсан баг. За тэгэхээр энэ бас манипуляц байсан уу үгүй юу гэдгийг та бүхэн бас манай коммент хэсгээр бас үлдээж болно. За тэгвэл энэ өнгөрсөн 7 хоногт бас нэгэн уналтад шалтгаалсан гол зүйл бол Хятадын засгийн газар. Дахиад л Хятадын засгийн газар. За Хятадын засгийн газараас биткойны олборлолт болон арилжаанд улам хүчтэй хязгаарлалтууд дахин тавихаар болсон. За өмнө нь 2017 оны үнэлт, 2015 оны үнэлт, 13 оны үнэлтэнд мөн Хятадын засгийн газараас нөлөөлж байсан гэж бид мэднэ. За Хятад бол жилээс жилд биткойны одоо олборлолт болон арилжааг бол хязгаарласаар ирсэн. За тэгэхээр энэ 7 хоногийн бас нэлээд том шуугиуд нэг бол Хятадын засгийн газрын энэхүү мэдээлэл. За Хятад засгийн газраас бол олборлолт бол окей гэж хэлсэн боловч арилжааг болон том биржүүд институцийн хэмжээнд бол хийхийг хориглосон. За тэгэхээр энэ мэдээлэл маань эргээд ингээд өрнөд явхаа. За мөн энэ 7 хоногт бас дахиад Америкийн нэгдсэн улсын Treasury Fund буюу Эрдэнэсийн сангаас одоо бас нэгдэл гаргасан. Энэ юу гэхээр хэрвээ Америкийн бирж дээр буюу Америкийн иргэд байх юм бол 10,000 долллараас дээшгүй гүйлгээг одоо худалдаж авсан эсвэл withdraw буюу мөнгөө татаж авсан ямар нэгэн байдлаар крипто зах зээлд 10,000 долллараас дээшийн хэмжээний гүйлгээ хийсэн бол санхүүгийн эмнэлтийн байгууллагуудад мэдгэтгэхэр болсон. За энэ маань бас мэдээж Хятадын зах зээлийн мэдээлэл эдгээр мэдээлэл дээрээс бас нөлөөлж бас уналтанд шалтгаалсан уналтанд одоо бас шалтгаалсан нэгэн гол хүчин зүйл байна.
За тэгвэл хин юу хийв хэлв энэ 7 хоногт мэдээж энэ хүн онолтын ихнийх нь бол мэдээж Dodge Father буюу Elon Musk-аас эхэллээ. Elon Musk өөрийнхөө Tesla компани тэгээ бүртгэгдсэн баланс шийд төр байдаг хувьцаа одоо биткойныхоо төдөөвийг зарсан зараагүй гэдэг мэдээлэлүүд явж эхэлж унсан болвол за энэ 7 хоногт хамгийн эргээр бол Ark Investment-ийн Cathie Wood бол Bloomberg-ийн ярилцлага өгөхдөө дараагийн жилүүдэд 5 биткойн $500,000 хүрэх гэдэг итгэлтэй бол хэвээрээ байгаа гэдэгтэй бол итгэсээр байгаа. Харин өөрийнхөө програмчлуулсан формула дээр бас зарим нэгэн одоо хөрөнгийн одоо формула дээр бол өөрчлөлт хийж байгаа гэдгийг хэлсэн байна. За тэгвэл дараагийн бас нэг мэдээлэл нь бол MicroStrategy буюу Michael Saylor. За Michael Saylor-ийн авсан MicroStrategy компани авсан биткойны тоо бол асар өндөр байдаг. За тэгвэл тэрээр үнэлтийн үеэр нэгч сатоши зараагүй буюу сатоши гэдэг маань биткойны хамгийн бага үнэлгээ тийм ээ. За тэгвэл монголоор төгрөг гэдэг бол мөнгө нь бол Монголын хамгийн мөнгөний одоо бага үнэлгээ гэдэг бол биткойны хамгийн бага үнэлгээ нь сатоши үү. Тэгвэл нэг сатошиг зараагүй харин уналтыг ашиглаж нэмэлтээр биткойн худалдаж авсан гэдгээ мэдгдсэн. За тэгвэл энэ 7 хоногт хамгийн эргээрүүл энэ хоёр хүмүүсийн мэдээлэлүүд бас орж байна. За тэгвэл манай зүгээс бид юу гэж харж байгаа вэ гэвэл мөн та бүхэн өөртөө юу гэж харж байгаагаас коммент хэсэгт үлдээж болно. За бидний зүгээс бол leverage буюу хөшүүрэг, fad буюу одоо fear and doubt буюу одоо эргэлзээ. Наа мөн stop loss-ос болж энэ хүү 7 хоногийн маш өндөр flash sale буюу өндөр уналт бол ажиглагдлаа гэж бид үзэж байна. За нэгдүгээр нь leverage буюу хөшүүрэг. За энэ хүү хөшүүргийг бол бидний зүгээс л байн хэлдэг. Анхлан хувьцаа болон хөрөнгийн зах зээл, мөн крипто валютын зах зээл ямар нэгэн зах зээлд орж байгаа бол хөшүүрэг гэдэг зүйлийг анхлан сурч байгаа хүмүүс хизээж битгий хэрэглээр гэж бид хэлдэг. Учир нь юу вэ гэхээр өмнөх жилүүдийн уналтан дээр 2017 оны уналт дээр ч юм уу 2013 оны уналтан дээр хөшүүрэг ашиглаж исэн хүн маш ховор байсан. Буюу том том институцийн хувьд эсвэл том корпорациудын хувьд бол хөшүүрэгүүд бас том одоо халимнуудын хувьд бол хэрэгжилж байсан бол одоо 2021 оны үед хөшүүргийг анхлан зах зээлд орж байгаа хинч ашиглах боломжтойгоор сурталчилж байна. Binance гэж болно, Coinbase болно, мөн CX болно, FTX болно. Бүх том биржүүд дээр танд өдөр болгон мэдээлэлүүд ирдэг. Та өөрийнхөө байгаа мөнгөө хүнээс зээлээ хөшүүргэнд орооч гэж сурталчилж байна. Тэгвэл бидний зүгээс энэ сурталчилгаанд битгий автаарай. Анх удаа хөрөнгийн зах зээл болон крипто зах зээлд орж байгаа хүмүүс хизээч хөшүүргийг ашиглаж болохгүй. За тэгвэл хөшүүрэг гэж яг юу юм бэ? Хөшүүрэг гэдэг нь маш энгийнээр тайлбарлах юм бол танд 1 биткойн байхад та тухайн биржээс 1 биткойно барьцаанд тавиад 10x буюу 10 дахин 30x буюу 30 дахин 50 дахин одоо зээл авч болтго байгаа. За мөн зээл авснараа та нэгэсэндөө өөртөө байхгүй мөнгөөрөө тоглож эхэлж байна гэсэн үг. За тэгэхээр энэ хүү зээлийг бол futures дээр option дээр хийж болдог. За тэгвэл option future буюу futures гэдэг маань ирээдүй арилжаа байдаг. Тэгтэл option гэдэг бүр дахиад нэг хөшүүрэг гарч ирч байгаа. Тэгээд давхар давхар хөшүүргийг ашиглаж ийн гэсэн үг. Тэгээд ингээд хэрвээ та ашиглаад эхлэх юм бол хэдий танд их маш сайхан мөнгө олох гэж байгаа мэд санагдах боловч хэрвээ та буруу хөдөлж буруу тооцоо гаргасан байх юм бол та хормын төдийд бүх мөнгөө алдах эрсдэлтэй. Мөн мөнгөө алдснаас цааш бүр 0-оос цааш бүр хасгалуу орох боломжтой буюу нөгөө компанида буюу биржтээ өртөө болж үлдэх бүр боломжтой болж эхэлж байгаа. Тэгэхээр хэдий мөнгө олоход асар их хэмжээгээр мөнгө олох гэж байгаа юм шиг санагдчихж байгаа боловч анх одоо орч байгаа хүмүүс маань хөшүүр гэдгийг битгий ашиглаарай гэж бид зөвлөх байна. Яагаад тэгэхээр хүний шунал гэдэг зүйл бол маш өндөр байдаг. Шунлаад авах юм бол хөшүүр гэдгийг ашигламаар байдаг. Тэгэхээр та бүхэн маань шунлаад орч энэ хөшүүр гэдгийг битгий ашиглаарай гэж анхлан орцож байгаа хүмүүстэй дахин дахин захимаар байна. За мөн тэгээд stop loss hunters буюу stop loss-ыг дагдаг хүмүүс байдаг. Нэгсэндээ та хөшүүрэг авж ийн гэдэг маань
Та заавал 15-аас 20 өртөө бодвол одоо үнэлтийнхаа стоп лоссыг хийхээс өөр аргагүй болдог. Тэгвэл таны нөгөө эсрэг байгаа таны мөнгийг авах гэж байгаа хүмүүс яадаг вэ гэхээр таны тэр стоп лоссыг зохиод албаар унгаагаад таны одоо тавьсан хөшүүргийг эвдлэх, буцаагаад өсгөх эсвэл бууруулах тийм боломжтой байдаг аа. За тэгэхээр бидний зүгээс бол энэ 7 хоногийн энэ хүн уналт маань бол хамгийн гол нь бол leverage-с шалтгааллаа гэж бид үзэж байна. За ингээд энэ 7 хоногийн ерөнхийдөө крипто зах зээлд юу болсон талаар та бүхэндээ мэдээллээ. За мэдээж 30 сая доллар хүртэл унсан боловч маш хурдцтайгаар буцаад 35,000 одоо яг өдөөд 36,000 доллар хүртэл өссөн байна. За тэгэхээр та бүхэнд энэ хүү 7 хоногийнхоо таймыг өргөж дууслаа. Манай бусад онлайн сургалтууд буюу биткойны нэгний сургалт, Binance-ийн арилжааны сургалт, мөн хувьцаа буюу хөрөнгийн зах зээлийн сургалтыг та бүхэн сонирхоод манай YouTube пэйж болон манай вебсайтаас авч болно шүү гэдгийг та бүхэнд хэлмээр байна. За ингээд анхаарал тавьсан явдалд баярлалаа. HODL буюу Hold On буюу та бүхэн дэвчээрээ, дисээрээ. А хэрвээ та үнэхээр өөртөө байхгүй мөнгөөр энэ арилжаанд орох юм бол ямар их эрсдэлтэй гэдэг талаар энэ 7 хоног 7 хоног маань бол харуулж өглөө буюу бас нэг гашин одоо мэдээлэл нэг сургалт явагдлаа гэж үзэх хэрэгтэй. За ингээд анхаарал тавьсан явдал баярлалаа. Дараагийн дугаар хүртэл баяртай.